Машин хийчээд очино, байж байгаарай. Хайртай гэд хэлээд явсныг санаж байгаарай. Байнга хамтаа сэрэх болно авсан байрандаа. Байж байгаа томруулна штэ авсан машинаа. Hold on, бид хоёр гинэ өнөөхөөс ол зөрөхгүй. Хоёр оноос сандаг чонг яаж болоосаараа сууж чадах вэ? Яах вэ гэдэг халтар цаасны төлөө ирсэн бол үнэ. Гэхдээ мартаагүй гэр бүлээ гээгээгүй бас нэр хүндээ, yeah. Сурахын хажуугаар нь ажил болохгүй шаанд бүр шал угаахан би. Гэхдээ зүгээр ама цаг цагаараа баггүй мэн энэ хэлээр баяжгаар нь. Нэг үе бодвол илүү хэдэн цаастай өөр гэсэн бодолтой болсон гэсэн ч үл над байхan тааш та хэдийг санаад байх юм. Сар шиг голын утаа гэгэлзүүлэн сэтгэл санаа эргэлзүүлэн чиний нөлбөс хурдан эргээд очихыг хүсдэг би. Ирсэн хэрэгээ заавал гүйцээчгээд гүгээд очин гэрлүү харгасан гэж нүдэн харгасан. Та минь нүдэнд үзэгдэх юм харгасан. Дурласан, чи минь нуурсан. Аргагүй тэ очино гэсээр 10 сар. Харгасан гэж нүдэнд харгасан. Та минь нүдэнд үзэгдэх юм харгасан. Дурласан, чи минь нуурсан. Аргагүй тэ очино гэсээр 10 сар. Авхамгүй болсон нуруу туруу. Ажил тараа гэрлэгөө ядруу ярав. Маргааш хичээл дээр нүд хуруу. Нойр нэмэр сонсон ганга харав. Тэр нөтө хэвтэн, тэр мэл мэднэ. Тэр яма песта хэвтрэл мэднэ. Хоолун таахгүй түхүүлэл иднэ. Ааш авир хүртэл хэвтрэн хэмхэн. Зорсондоо заавал хүрнэгээ гарсан. Зоосны нүхээр замбуулан харсан. Зах шиг нь амьдралаас нэг л зүйлийг сурсан. Зарагдахгүй зүйл итгэл гэдгийг харсан. Шантраа цөөхрөн босон би өндийн. Өвдсөн ч тоохгүй мэднэ би бүгдийг. Энэ шөндөө бүх ажлаа унтахгүй би гэдیں۔ Одоохондоо бүх зүйл удахгүй би гэдیں۔ Байр машин хийчээд очино, байж байгаарай. Хайртай гэд хэлээд явсныг санаж байгаарай. Байнга хамтаа сэрэх болно авсан байрандаа. Байж байгаа томруулна штэ авсан машинаа. Харгасан гэж нүдэнд харгасан. Та минь нүдэнд үзэгдэх юм харгасан. Дурласан, чи минь нуурсан. Аргагүй тэ очино гэсээр 10 сар. Харгасан гэж нүдэнд харгасан. Та минь нүдэнд үзэгдэх юм харгасан. Дурласан, чи минь нуурсан. Аргагүй тэ очино гэсээр 10 сар. Сар шиг голын утаа гэгэлзүүлэн сэтгэл санаа эргэлзүүлэн чиний нөлбөс хурдан эргээд очихыг хүсдэг би. Ирсэн хэрэгээ заавал гүйцээчгээд гүгээд очин гэрлүүгээ..